Haute Charcon. За сайн байна уу? Technomad Gaming. Энэ бол тоглоё болон намаа номко гэдэг. Энэ бол миний анхны бичлэг. За тэгээд энэ бичлэг дээр би Asphalt 9 гэдэг тоглоомыг одоо сонгосон. Энэ болохоор уралдаа. Зарим хүмүүс одоо мэдэхгүй байх л та. Зураглал нь бол үнэхээр HD бүр тасарсан байна. За энэ болохоор одоо миний одоо байгаа машин юм уу да? За надад нэг өөр нэг машин байх шиг өссөн. За энэ нь. За тэр дотор моторын одоо ингэ харагддаг. Ингээд дүрстэл зураглал нь бол өнөхөр дажгүй. Тэгээд энэ тоглоомд болохоор нэг нэмэлт юм болохоор Touch Drive гэдэг одоо юу гэдэг юм бэлээ. Одоо уралдаа юу залах гэх юм уу? Хоёр тишээ болох. Тэр нь болохоор илүү амархан. Яа тэгэхээр одоо эргэлтэн дээр ингэж шаруулх юм уу? Илүү дарчаад байдаг шүү дээ. Тэрлэр Touch Drive-ыг ашиглаад тоглоход амархан одоо зөөлөн одоо эргэнэ гэх юм уу? Тим их юм бол болох юм бэлээ. Аа за тэгээд одоо вообще майкер. За энэ машинаар оролтнаа. За эхний үе нь болохоор зөвхөн нэг ямар шоу гэдэм бэ гэсэн нэг зориулалттай зөвхөн нэг хитгэн нэг тойрог хийгээд дуусчихсан юм билээ. Би энэ хоёр дахьсоос нь тоглож үзье. За эхлэе. Юу юм нэ хоёр машин хоёлаа ингэж байж штт. А гүүч юм. За Touch Drive болохоор ингээд эргэлт ихэд амар. Оо юу вэ замаас гарчлаа гэсэн чи. Тэр ингээд баг өөрө баг эргээд байгаа юм. Би баг яа залах шаардлагагүй. За Touch Drive-ыг унтраагаа нэг үзье л да. Төөр одоо ингээд дэлгэсэн дээр нь дараад тоглож үзье. Аа, бүр энэ дээр тарчлаа. За, тэгэхээр болохоор амар залхад хэцүү болж байгаа. Тэгээд ингээд. За, энэ гоё юм нь болохоор 360 градус зодбин машин. Машин үргэж үсгэж дуусчлаа. За дахиад нэг тоглож байна. За. Ой, энэ сяас фейл юм байна энэ. За эхэлсэн. Touch Drive-ыг унтраадсан хоёр талаараа ингэ. Юугаа хаа торм хоёр дарахаар ингэ шаравдаг. Мэдээ. Надад тэг болоод бай. За, асфальт болохоор нэг гоё юм нь болохоор нэг хэлэхэд зөвхөн ингэ машинуудтай мөргөлдөд байх бас нэстэг тэрэгтэй мөргөлдөд юм байлээ. Оо shit. Остоо. Замтай. Иш үсрэнэ. Дүмийн дараа үсрэнэ. Йой. Энэ сони юм. Шаруулчлахгүй эргэдэх юм. Йе. Шаруулхад урчичаад хаад мөрчлээ. Тэгээ энэ дэр ч нэг бас хажигдчих юм байна да.
За та нар өөртөө татангуудыг сайн хойчихгүй дөө. За энэ нэг шууд би шахна. Маа. За дараагийн байгаль. Оо, ингэ дуусна. За нэг юм хөө тоглоом байна да. Та нар одоо та тоглоод үзээрэй. Үнэхээр таалагданаа санаж. Давай, давай.